баг нөгөө эцэгтэнд оролж ирснээс баг илүүтэй хоёр хүүхдэг хараад бүр айн хайр үзсэн. Ормаар тэтгэж яах вэ? Болно ач чадна гэж гисээр байгаа. Тэр одоо л ерөөхдөө бол тэр тгээс эхэлж гин гэдэг зүйл төр бол акцент өгөөд авах хэрэг байхгүй. Цааштай харилцаа нь ямар байх вэ гэдэг дээр бол маш их санаа зовж ирсэн. Сэмэтэнө эсвэмлэн. За энэ мон цэнгэлэн байна. Ашигтэнгийн AS хосоо байна. Энэ бичлэгийг үзэж байгаа бүх үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. Адаас 4 жилийн өмнө бидээр ирэхэд танилцчихсан. Тэмнэгэд Ашигтэнгийн хасагийн ханайдын төрсөн өдөр төр бидээр анх таарат. Тэгээд өмнө нь ерөнхийдөө би талт харж исэн. Тэгээд ерөөсөө танилцж байгаагүй. Тэгээд яг тэр төрсөн өдөр төр бол бидээр танилцчихсан. 5 сарын 24-нд танилцчихсан тийм. Бидээр ерөнхийдөө бол хоёулаа ерөнхийдөө бол урлагийн хүмүүс. Тэгээд бидээр нийлээд ингээд яг суугаад үлхээд ингээд уулзаад ингэсэж яг урлагийн хүмүүс болохоор цаанаасаа л нэг юм хоорондоо нэг юм ойлголцсон нэлээд ингээд илүү дөхөм юм гоё юм сонирхолтойсан. Тэгээд зүгэл бидээр суучаад нэлээд ярилцж хагаад хамт ингээд уран мэтэл хийгээд ингээд одоо ерөнхийдөө хамтдаа уран мэтэл хийж байгаа. Одоо хамт 2-3 мэтэл хийсэн. 2 сарын 14-нд хайрын дуу эхлэж коверлж хийсэн. Дараагийн уран бүтээл минь бол бүгдийн одоо яг ай уг бүгдийн шинээр хийсэн коверлж хийгээгүй. Аах, манай үнэ өөрөө нэг хип хоп хамтлаг байсан. Тэгээ ерөөсөө эдний одоо нэг шигтэй хамтлаг ерөөсөө тийм хайрын дуу дуулж байгаагүй. Тэгээ ингээд бит хоёр нэг яг суучаад бас нэг жил 2 жил ярьсан хамт уран мэтэл хийгээд нэг би ингээд санаа оноогоо дэнсэн чинь тэнгүүд манай нэг хайрын тухай дуулж байгаа болонгод ерөөсөө тийм ой юунд нь буухгүй гэсэн чинь манай үнэ өөрөө яг ясан дээрээ бол бас хип хоп дуулдаг биш поп дуулдаг юм биш. Тэгээ төрөл төрөл жанраар дуулчих. Яг намайг амар урмаар тэтгэж яг болно ач чадна гэж гисээр байгаа. Би ерхдөө яг өвлөхөөс гадна ингэж дуулж үлдсэн. Гэтэл яг бэлтгэл маш хэрэгтэй юм билэ. Чин бас дуулна гэдэг чинь бас нарийн уур чадвар бас шаарддаг, хоолны чадвар нь шаарддаг. Гэтэл бол дуулчаар л юм билэ. Яг дуусаа. Миний хувьд бол хайр бол зүгээр яг гоё сэтгэл юм бол гэж боддоо шүү дээ. Тэгээ хайр болохоор ер нь бол хайр бол өөр гайхамшиг. Тэгээд одоо Виктория сая 2 дахь уран бүтээл болон анхны уран бүтээл дээр бас Виктория яг дахил 2 дахь бадаг дээр нь бас шинээр үг зохиож бүтсэн. Тэгээ ерөнхийдөө тэд манай хоёр дуунаас бас хайрын илэрхийл хэмжээг бас олж сонсч байна шүү. За миний хувьд болохоор гэр бүл битүүр асуудал гарна. Тэрийг болохоор би аль болох богино хугацаанд шийдчихвэл амар юм шиг санагддаг. Яг гэвэл тунгааж бодоод миний буруу, миний зөв удаашралгүйгээр хоорондоо газ ярилцаал тэр доор нь ингээд асуудлаа шийдчихвэл дараагийн хэрүүл маргаан төгсгөл болол асуудалгүй амар хурдан эвлэрэх юм шиг санаг. За миний хувьд болохоор ерөнхийдөө тиймэрхүү зүйлдер бол харилцаан дээр бивэндээ хүлээцтэй хүнд итгэлтэй одоо энэ нэг нэгний маш сайн сонсож ойлголцох хэрэгтэй болов гэж боддог. Гэтэл бол хийсэндээ нэг чухал биш юм шиг санагддаг шүү дээ. Таавал ингээд төрүүлж уучлахгүйсэн ч юм уу төрүүлж болт хийгээд эсвэл төрүүлээ чимээгүй болсон нь тэр нь аль чухал биш санагддаг. Мэдээж бодогдож лээс л таа. Ягаад гэвэл яг оо би хоёр хүүхдтэй маш их хайртай. Тэнгүүт яг шинэ үнэтэй болцоод ингээд яг бидний амьдрал яаж өрнөх бол манай хоёр хүүхдгийг одоо яг оо яаж хүлээж авах
цааштай харилцаа нь ямар байх вэ гэдэг дээр бол маш их санаа зовчихсан. Бүх юм асуудалгүй амар гоё исэн болохоор ингээд тэрэнд бол сэтгэл хангалуун байдаг. Тэг бид дөрөв чинь анх болцаад бид дөрвийн болцаагээд парк дээр манай өмнөдөө чи өөрхөөд нэг 2 сар гарсан болж хаад 2 хүүхдээ танилцуулахаараа тэгээ бид дөрөв паркд болцаад дөрүүлээ болцаа. Тэгээ айгүй хөөрхөн юм 2 хөөрхөн хүүхдээ ирээд танилцаад бүр хараад шууд хайр өрөөд би өөрөө юу нэг амар хүүхдэд амар хайртай. Тэгээ 2 хүүхдээ анхаарал баг нөгөө эцэгтэн дурлж ирснээс баг илүүтэй 2 хүүхдэг хараад бүр амар хайр өрчсөн. Тэгээ анх нөгөө нэг яг болцоод нэг явж хаад Алишка манай том хүү амар хөөрхөн ингээ парк дотор явж шиг миний ганаас гинт ингээ хөтөлтэй. Тэгэхээр нь бүр амар хөөрхөн санагдал бүр шууд ингээ нөгөө уурж байгаа юмч бүр хайлал уурсаа. Нээлттэй чөлөөтэй ингээ ярилцаж үзэл бодлын нэг шанс чинь ингээ харилцаж явах ер нь хэрэгтэй болов гэж боддог. Би ч ихэд өдөрт ингээ өглөө гараад орой орж ирнэ. Ороход л ингээ юм энерги амар гоё ичдэг байхгүй ингээл найзтайгаа юм ярьж байгаа юм шиг манай унтай амир юм хэрэлцдэг юм шиг үлээ. Надад болохоор яг жоохон дутуу харилцдаг. Төнгөө цэнгэлэнтэй болохоор амир гоё бүх юм нээлттэй харилцдаг. Тэр надад амир тэр энерги нь оронгууд л ингээд тэр мөч амир гоё санагддаг. Авгддтэйгээ болохоор ихэд амьдралын ухаантай л хүмүүжүүлэх хийх хүсдэг. Зэрэгд хүмүүст одоо яг уу өөрсдийнхөө боломж болцоогоор яаж хямдхан байсан барих вэ? Орон сууц байд амьдарч байгаа хүмүүс болохоор өөртөө дотроо засвраа хийх гэдгийг л үзүүлэх гээд байгаа. Тэрнгээрээ бас дагуулад бас гэр бүлийн ерөнхийдөө хүмүүжил одоо үр хүүхдүүдтэй одоо илүү ойр багаас нь ингээд суулгаад заагаад гар хүлийн ингээд аа ингэж хийд юм байна гэдэг бодлыг өөртөнд нь өгөх юм бол тийм зорилготой. Тэр яг бибиндээ маш хайртай ингээд нэгэн одоо энэ насны минь хайр гэдээ ингээд сонгоод суусан хүмүүс бид нар одоо л ерөөхдөө тэр тгээс эхэлж гин гэдэг зүйл төр бол акцент өгөөд авах хэрэг байхгүй гэж би боддог. Тэгээд мөн залуучууд маань гэсэн бас тэгж бодорой маш зөрөгтэй нэгэндээ ихтгэлтэй ихтгэл хүлээл гэж нэг нь хүндлээд гоё бүх зүйл болно мөтнө гэж гисэн сэтгэлээр амьдралд яг юм бол алцах зүйл бол байхгүй. Тэгэлгүй яг одоо хайр байгаа тохиолдолд би одоо чадхаасаа чадахгүй хүртэл ер нь зүтгэн аяадгүйл өөрсдийнхөө орчныг санхүү бүх юм ингээд өөрсдийнхөө хүрээнд ингээд бий болох хэрэгтэй болохоор хайр л хамгийн чухал. Тийм болохоор таач гисэн чадна гэж би бодож байна.